За орж билээ. Архангай аймгийн Хангай сумын төвд 100 жилийн зориулсан хурдан сонгомол дунд насны мөрдийн уралдаа. Энэ их түүхт Баяр наадмын отгон уралдаан ингээд гарааныхаа төхөөрөмжин дээрээс яг сайхан зэрэгцэж байгаад эргэсэн дээ. За энд явдаж 50 мөрд гүйцэхэргүй хурдлан л да бага насны одоо дунд насны мөрдийн уралдаан бол за 19 Сулан бригадын яг ар дээрээс ингээ эргэж байгаа. Их сайхан талбар дээрээс эргэдэг юм да. За эхний халтар хурааны номер хэд вэ? За 186 номертой халтар хураа 186 чинь бүр 185 байд юм болов уу? За 186 номер нь алга байна. За ард талаасаа аваа. За 138 номер чинь бол түрүү их зарлагдаж байсан номертой. За 185 номертой Буян Бадрахын инкубаторын ордоо халтар хураа байна. За Буян Бадрахын инкубатор одтой сайхан нааж байгаа да түрүүн шүлэн насны мөрдийн уралдаанд хурдан зээр дүрээн түрүүлсэн. За 188 номертой Атар сайхны Жангар хурдан саарл үрээ гэсэн харагдаж байгаа юм. 188 номер бол биш л байх энэ. За Жангар Баатарын саарл үрээ гэж байгаа. За өнгөний ойрон дээр яг энэ замын энэ нийлэг дээр очиод ойртож. Жинхэнэ номерыг нь одоо эндээс харъя. За энэ чиг холбоотгоо хурдан зээр дүрээ чи яасан сайхан адуу нарын зэвэрээ. За урд талын ойрон дээр очиод. За 188 номер байна да яалтгүй. За Атар сайхны Жангар Баатарын саарл үрээ 2 2 номер ламардсан байлгүй да. За даагаран түрүүлэгч байсан да эднийг Харангай аймгийн Хангай сумын гэж Атар сайхны Жангар Баатарын урдаа алтар үрээ сайхан гарч ирээ хөдлөөд эхэлсэн байна өнөөдрийн хурдан хүрээнүүдийг. За Сүхбаатар гаралтай хурдан өрөөний ингээ өнөөдрийн 54 алтан дууртыг хөдлөө гараад ирсэн байна. За цагаан хоосон тамгатай хурдан хээр өнгөн дээр байгаа. Атар сайхны Жангар Баатарын хурдан хээр үрээ. За 178 номертой Архангай аймгийн Батсангэл сумын уяач Агван сурангийн Баттулгийн хурдан хүрэн үрээг Архангай аймгийн Батсангэл сумын Эрдэнэбатын Анхбаатар сулган даруулсан аман үзүүлэр гарч ирсэн байна. За айргийн 3 дээр 191 номертой зэрдвэр. Энэ нөгөө Галбатын Батнамын унага хурдан зэрдвэр байна да. Өмнө аймгийн Цогцын сумын сумын алдарч Намсран даваа сарангийн хурдан зэрдвэрийг Сүхбаатарын нямдарч Хэнтий аймгийн Баян сумын Сүхбаатарын нямдарч байсан даруулсан аймгийн бүсийн уралдааны хоёр түрүүтэй Галбатын Батнамын унгаа дуу дээд удам мөгчлийг нь ярих юм бол Ганбаатарын Ариунболдын унгаа дуу байна да. Монгол улсын алдарт Өвөр хангай аймгийн сумын Ганбаатарын Ариунболдын унгаа хурдан зээрдвэр айргийн 3 дээр урагшилсан. За 218 номертой зээрдвэр орсон. Энэ Архангай аймгийн Цэнгэр сумын гэж Төмөр хуйгийн Сүхбаатарын хурдан хүр халзуурай байна. Архангай аймгийн Цэнгэр сумын гэж сумын алдарт байж Төмөр хуйгийн Сүхбаатарын хурдан зээрдвэр айргийн 4 дээр гарч ирсэн байна. Зээрд халдсан байж магадгүй энэ түмнэх. За Сүхбат Архангай аймгийн Цэнгэр сумын гэж Төмөр хуйгийн Сүхбаатарын хурдан зээрд халзуурай 4 дээр Галбатын Батнамын унгаа дуу Намсран даваа сарангийн хурдан зээрдвэр аман үзүүн дээр урагшлаа. За сайхан уртлаг дуухан нэг хол өрөө ороод ирсэн дээ. За ер нь энэ сонгуул дундаас нэмэр дээр чих хатгадаг адуу ч байдаггүй юм байна да. Арай л өөр төрлийн адууны хурдалтай ер нь сонгуул дундаас нэмэрт бол ер нь аль ч газрын наадмын ер нь хамгийн урд адуу сонгуул дунд л байдаг юм да. За 180 номер сайхан хул байна. Архангай аймгийн Батсангэл сумын байж Дашдондгийн Ганцгийн хурдан хул байна. Архангай аймгийн Батсангэл сумын Эрдэнэбатын сумын ажиллагаанд даруулж байгаа бүсийн 3 удаагийн хайрагтай Дорнод аймгийн сэргэлэн сумын Агааны Бат цэргийн унгаа адуу байна. Агааны Бат цэргийн унгаа адуу ер нь нэгээр тогтохгүй айргийн хоёр наадмаас авсан да. За Монгол улсын хөдөлмөрийн баатар Тодмонлоо Дамдаржиг ононгийн унган номхтой хурдан халтар үрээ шүдлэн халтар үрээ ороод ирсэн харагдаж байна. За 164 номертой Архангай аймгийн өндөр сумын Очирбатын Батцэнгэлийн хурдан халтар үрээ аймгийн бүсийн уралдааны 1-4-1 хайрагтай Онон монлоо унган хурдан эр энэ их л багадан дарсан тамга их том болсон юм байна мундан тамга нь. За ард талд нь тангадмаа тамгатай 117 номер уу. За 117 номертой Лхагвасүрэнгийн Энкээгийн хурдан бор халзан үрээ байна. За энэ Амгалангийн мэндвэрийн унган тамгатай эднийгнээс бороод яваад байдгийн. Хэнтий аймгийн мөрөн сумын Алтай азарганы эзэн Амгалангийн мэндвэрийн унган тамгатай хурдан боророо гараад ирсэн байна. Ард талд нь 235 номертой Архангай аймгийн Хангай сумын аж Баяр Бадмаа Ванчингийн га хурдан хүрэн үрээ гарч ирсэн байна. За өчигдөр бас их оттой сайхан наадсан да. Бадмаа Ванчингийн га хоёыг сонгуул дээд нэмэр түрүүлсэн байгаа. За арын мөртөө ер нь сайхан хүлээж аваад бүгдийг нь сайхан харуулчвал яасан. Одоо ер нь 30 хэдэн хурдан түмэн энд гараад ирчихсэн байгаа. За сонгуул дундаас нэмэртийн уралдааны за ер нь хурдан бол хурдан шүү. За эдгээр зэрэгцээ хөдлөө хөдлөө. За хөдлөө явчих. За тэр дунд 85 номертой хээр рүү ороод ирсэн. Булган аймгийн Архангай аймгийн Чулуут сумын ойч Булган тамирын дэмбэний хурдан хээр рүү явж байна. За 10 номертой алтар руу явж байгаа. Энэ Архангай аймгийн Цахир сумын ойч Адиа хотын байсан Батбилгийн хурдан хээр рүү явж байна. За урд талд нь 35 номертой за 36 номертой Мангал сүрэнгийн буян өлзийн хурдан хээр рүү явж байна. За урагшилж дөө шуургаад урагшлаа явчих. За нэг тогтоодох юу байх вэ? Урагшилж. За 108 номертой зээр дүрэн дунд явж байгаа харагдаж байна. Энэ Төв аймгийн Заамар сумын ояач Даштаржийн алтан шагаан хурдан хүрүүрээ байна. Нөгөө Заамар Булган аймгийн бүрэг хангаас зоёдож ирсэн хэдэн сайхан үрээ байсан. За тэдний нэг нь явж байна. За 15 6 үрээ урагшаа гараа явж халиу өрөөний хүүхэд харамсалтай нуусан байна. За 218 номертой зээр дүрээ үлдчихлээ те. За 218 Төмөр хийгэн Сүхбаатарын хурдан хүрээ халдсан үрээ өнгөний дөрвөн хүрээнд төр яваад ингээд байран дээрээ болчихсон юм байна. За 212 номертой халтар үрээ яваад байна. Архангай аймгийн өндөр талаас Төмөрбаатарын Алтан хуйгийн хурдан хээр үрээ байна. За алдар үрээ энд явж байгаа. За цаад талд нь 156 номертой хүр үрээ байна. Энэ Араа Хөвсгөл аймгийн Жаргалан сумын ингэж Ганбаатарын Бямбажийн хурдан халтар үрээ байна. Пүрэв байна. Аймгийн бүсийн уралдааны нэг авирагтай сумын уралдааны 2 4 2 ам хозуутай урдан өмнөх байна. За 13 номертой Чоймжин номхтой загалмай гараад ирсэн. Энэ Архангай аймгийн Цахир замын Баттамгалангийн Адийн хотын урдан загалмай байна. Ялгасан гэгээний хүү Адийн хотын урдан загалмай байна. За урд талд нь 164 номертой Онон манлын онгон ундан номхтой урдаа алт руу явж байгаа. За энэ 164 номертой алт руу Очир хотын Бацангэлийн урдаа алт руу өндөр улааны Баярлал жаргалын Цэрэн гойцлогын тааруулж байгаа. Цаад талд нь 12 номертой Хаан буговчин номхтой урдан зээр дүрээ байна. За энэ бол 12 номертой Адийн хотын оюуны урдан зээр дүрээ байна. 12 номер номероос өж мурдсан бол одоо хүүхдүүд. За 12 номертой Мягмар гармын урдан зээр дүрээ байна. За урд талын халиурын хүүхэд унсан байна. 180 номертой нэг сайхан хуулуур чинь дунд яваад байгаа. Архангай аймгийн Бацан замын Дашдангийн ганцгийн урдан хөрүү үрээ байгаа. Хул үрээ байгаа. За үргэлжлэе. За урд талын хоёр Гал хотын Баттамын унган Намсран даваасангийн урдан зээр дүрээ явж байгаа. Соёмбон тамгатай Монгол улсын алдарт байж Ганбаатарын ариун болдын унган тамгатай урдан зээр дүрээ явчихсан. Өвөрхангай аймгийн Уян сумын хариат Монгол улсын алдарт байж Ганбаатарын ариун болд гэж улсын бүсийн уралдаануудаа шандасээр Эренгийн хөлбөмбөг 2-6 1 дээр бас хэд хэд айрагдуулсан да. Ингээд Монгол улсын алдарт ажлыг том богино хугацаанд бүрдсэн. Өнгөрсөн жилийн өмнө аймгийн Цогцын сумын төвхт 100 жилийн өмнө баяр наадамд их насны хармаар нь айрагдаж байсан. За ариун болдын унган зээр дүрээ ингэний өрөөнд явчихсан. Хоёр өрөө тасарсан байгаа. За нэг сайхан ном алтар руу яваад тэр чи одоо энэ мөн үү биш үү? Гарч байгаа нэг мундаг сайхан 212 номертой байл нэг мундаг сайхан. За тэр алтар руу бол юм байна. Бор хоёр мөрдөж гарч ирсэн. За 191 номертой Өмнө аймгийн Цогцын сумын алдарт байж Намсран даваасрангийн хурдан зээр дүрээ ингээд аман хүзүүн дээр гарч ирсэн урагшилж байна. За Ганбаатарын ариун болдын унган хурдан зээр дүрээ аман хүзүүн дээр байгаа. За өнгөн дээр нөгөө дэлтэй алтар руу чи яваад байгаа 188 номертой Архангай аймгийн Хангай сумын оч Атар сайхны Жангар Баатарын хурдан алтар руу яваад байгаа. За Төв аймгийн Аргаланд гаралтай Саарал руу Төв аймгийн Аргаланд энэ хээр рүү Сүхбаатар гаралтай гэсэн байна. За даагны уралдаанд эднийхнээс түрүү амны авсан да. За урдан алтар руу Сүхбаатар нутгийн гаралтай. За Атар сайхны Жангар Баатар байж тэр тун одтой сайхан наадаж байгаа энэ За Намсран даваас энгийн хурдан зэр дээр ам хүзүүн дээр нь хөтлөр өгслөө дөө. За энэ хөтлийг өгсөөд урагшаа гол руу уруудна. За 90 50 бол буухгүй юм да. Үзүүрийн уралдааныг бол их ол сууж үзэх юм бол тэгээд өнгөний хоёрыг ер нь гүйцэхгүй болж тун магадгүй шүү. За Атар сайхны Жангар Баатарын урдан хайрвэ. Өмнө аймгийн Цогцсын сумын алдарт байж Намсран даваас энгийн зэр дээр хоёр ингээд энэ хөтөлтэйгүүр холбоотойгоо өсөж байна. За Галбаатын Батны бол хурдан хонгор алзамар улсын бүсийн уралдаанд айрагдуулсан хоёр ч удаа айрагдуулсан да онон манлай онгон хурдан хонгор алзамар. За онон хөдөлмөрийн баатар дээр жинөө жилийн улсын баяр наадамд 6 уралдсан дээр хурдан хонгор алзамар өнгөрсөн жилийн говь шингэн шиг наадамд шүдлийн хээр шүдлийн шар гураар айрагдуулсан байгаа. За шар гурыг нь Нямжин Баатар биш хээр нь хөдөлмөрийн баатар онон гэж айрагдуулсан байгаа. За энэ цаг үеийн бас л их л хурдан түмэн нөхөдийн нэг да Галбаатын Батны хурдан хонгор алзамар Төв аймгийн Сэргэлэн сумын 100 жилийн ойд айрагдаад говь шингэн шиг наадамд айрагдсан өнөө жилийн улсын баяр наадамд 6 уралдсан хурдан хонгор алзамар. За Аранга аймгийн Хангай сумын ойч Атар сайхны Жангар Баатарын хурдан халтар өнөөдрийн 54 алтан дуртыг хөтлөө гараад ирсэн. Аман хүзүүн дээр Өмнө аймгийн Цогцсын сумын сумын алдарт байж Намсран даваас энгийн хурдан зээр дүрээ гарч ирсэн. Монгол улсын алдарт байж Ганбаатарын эрэмбэлдийн унгаад Соёмбон тамгатай хурдан өмнөх байгаа. За улсын бүсийн уралдааны энэ олон айраг тур авсан да Ганбаатарын эрэмбэлд, Буянгийн эрэмбэлд гэдэг үе бол ер нь хурдан хатаг бол бас л бий болгосон хүмүүсийн нэг байгаа. За энэ ташуудаар одоо баруун шанаа таш доошо буугаад одоо голоо гатлана гэсэн үг. За энэ хоёртойгоо ер нь голоо гатлахад аяндаа арын мужийн түрэгдээд ороод ирэх. За гол гаталж байгаа цаана гараа сайхан уужраад явчихнаа. За гол гатлахал ер нь одоо энэ наадмын ер нь үндсэн одоо замын ер нь голыг зонхилж өгнө гэсэн үг шүү дээ. За 188 номертой хөтлөөд байсан урдан алтар руу чинь дарсан 180 номертой хурдан хулуурай. За нэг Аранган Батцангэлийн Дашдондгийн ганцгийн хурдан хулуурай өнгөн дээр байна энэ дүүрээний. За 235 номертой Бадван хончгийн гаягийн хурдан хүрүүрээ. Өчигдөр одоо сонгуул дээд нас түрүүлсэн шүү дээ. За зоосон тамга юм уу да Hyundai-гийн лого шиг ийм хурдан тамгатай хурдан өрөөрөө явж байна. Ам хүзүүн дээр энэ дүүрээний ам хүзүүн дээр нь яваад байгаа. За 185 номертой хээр рүү явгаа энэ Буян Бадрахын Инх Бадрахын одоо хээр рүү. За хэдхэн ормын өмнө ер нь 1 2 цагийн өмнө л одоо сонгомол шүтлэн насны мөртийн уралдаанд хурдан зээр дүрийг нь түрүүлсэн. За унагаан адуу нэр нь год сайхан хурдалж байгаа да. За наадалт нь Монгол улсын хөдөлмөрийн баатар Дамбадарчаагийн онгон тамгатай адуу 164 номертой Архангай аймгийн өндөр улаан сумын гэж Очир хотын Батцангэлийн хурдан хээр үрэг баярлах жаргалын сэрэн дэгдэх хийж байгаа. За ингээ байраар бол 5 дээр гарч ирсэн гэсэн үг. Халиу үрээ 5 байр хурж урагданаа. За 6 дээр Буян Бадрахын Готрохын өөрийнх нь унган номхтой хурдан ээр юм байна. Тэр унган номхтой хурдан зээр дүрэг шүтлэн насны мөртийн уралдаанд 81 өрөөнд сэрүүлгэсэн дээ. За онон манлын онгон номхтой хурдан ээр энэ дүүрэн дотор явж байгаа. За Архангай аймгийн өндөр улаан сумын Очир хотын Батцангэлийн хурдан хээр үрэг Архангай аймгийн өндөр улаан сумын аймгийн алдарт баярлах жаргалын зэрэг дэх ажиллагааны тааруулсан энэ дунд явж байна. За урд хоёр дээр нь зайгаа ер нь нэлээ ойртуулсан шиг голыг гаталж байгаа дээр.. За хоёр дахь чиглэлийн цэрэн урд уйсан Аранхай аймгийн өндөр улаан сумын гүйч Очир хотын Бацангийн урдан эрвэ. За Бадван ончгийн хагийн урдан хүрэн үрэ. За тэгээд Дашдондгийн ганцгийн урдан хуулуур гэсэн дөрвөн дүн нэг хард яваад байгаа. Хүүхэдгүй айлын үрээ дунд нь явж байгаа. За өнгөний хоёр өрөөний байр хэвээрээ юм байна. Өмнө аймгийн зохицсон юм Нансрын даваасрангийн урдан зэр дүрээ аман хүзүүн дээр байгаа. Өнгөн дээрээ бол Аранхай аймгийн хангай сумын гүйч Атар сайхны Жангар баатарын азарган эр рүү яваад байгаа. За Атар сайхны Жангар Баатар даагны уралдаанд даг түрүүлсэн санагдаад байна шүү. За Намсрын даваасрангийн хурдан зэр дүр нь хөдөлж уралдсаар ба 6 дурдсан 7 дурдсан да. Их сайхан зэр дүр байсан. Гал хотын Батны майд дуны хурдан зэр дүр 7 дурдсан байгаа. За одоо сүүлийн хөндий дээгүүр давж ирж байна да. Одоо энэ дээрээс бариар бол нэг 7 км. За нэг 5 км л юм байна да. 5 км орчим уруудаа тэгээд барианы хөл рүү өгсөж эхэлнэ гэсэн үг. За ингээ Атар сайхны Жангар Баатарын хурдан өрөө өнгөн дээр аман хүзүүн дээр нь өмнө өнгөн зохицсон сумын алдартай Намсрын даваасрангийн урдан зээр дүрээ орсон. За арын өрөөнд дээр зайгаа ойртуулсан шүү. За 235 номертой Бадман ончгийн гавьгийн урдан зээр дүрээ нь 3 дээр болсон байна. За 4 дээр онон манлай унгаад 164 номертой Очротын Бацангийн урдан халтар өрөөнд явж байгаа. За айргийн 5 дээр 101 номертой урдан уул руу яваад байгаа. Энэ Дашдондгийн ганцгийн урдан уул руу яваа. За 6 дээр 185 номертой урдан хоёр. За нөгөө Буян Бадрахын Инг Бадрахын урдан хээрээ. За өөрийнх нь нэг муу юм болоо да. Тэр унган намхтай урдан зээр дээр нь бол хол сайхан дөрвүүлсэн да шүдэн бас нэмэртийн уралдаанд. За арын дөрвөн үрээ нь уруу дээр нэлээ бариад авсан. За хоёр үрээ бол гар хөдөлгөөгүй явж байгаа. Ойртоод ирэхэд бас нэг очтой хөдлөн шүү дээ. За дөрөв дээр онон манлай унгаад 164 номертой Очгэрлийн Бат цэнгэрлэгийн Очир хотын Бат цэнгэлийн урдан хээр явж байгаа. За 3 дээр нь 235 номертой Бадван ончгийн гавьгийн урдан хүрэн үрээ явж байгаа. Түүний хүү ган хуйгийн баасан жаргал байцлагыг тааруулсан өчигдөр сонгуул дээд насны мөрдийн уралдааны түрүү авцгаасан бууралдааг их хурдан байсан. За соёл насны мөрдийн уралдаанд азарган хээр бас их хурдан байсан да эдний гал уянаас. За арын энэ 6 өрөөний хойшоо бол ер нь морд барааг олуулсан. Ер нь бол сонгуулийн насны мөрдийн эхний хэдэн өрөө бол ер нь 50-аас сухгүй тарлсаар байгаад энд ирсэн байгаа. За тэгээ үзүүр дээр бүрэл илүү оч гаргана да. За наад талаар нь 185 номертой Буян Бадрахын Инк Бадрахын хурдан хээр ороод ирсэн. Баярлах чиглэлийн цэрэн тогтоон байслыг даруулж байгаа. За шүдэн зээр дүрэг нь бол Хэнтий хүүгийн Ринчин очир гэж Дорнод аймагт ыгдсан хурдан шүдэн зээр дүрэн түрүү магнаа болсон байгаа эдний галбан дээрээс өөрийнх нь унган домогтой хурдан түмнийх нь бол сумынх нь түүх 100 жилийн өмнө баяр наадмын түрүү авч одоо магнаад нэлээлсэн байгаа. Хурдан зээр дүрээ. Үнэхээр энэ сайхан уралдаан хийсэн дээ шүдэн зээр дүрээ бол. За Хэнтий хүүгийн Ринчин очир гэж өнөө жил Хэнтий аймгийн Баян хотог суманд мордоос хойж тунч хурдан байсан да хурдан зээр дүрээ улсын баяр наадамд 30-аа дараа дахиад Баян хотын сунгааны өнгөндөө байж байгаа өнөөдөр хангай сумынхан түүх 100 жилийн өмнө баяр наадамд түрүү магнаа болсон. За хонгор үрээ зөв талдаа яваад байгаа. 185 номертой хурдан хонгор үрээ. За 180 номертой хурдан хонгор үрээ Аран аймгийн Бацан сумын Дашдондгийн ганцгийн хурдан хонгор үрээ байгаа. За хамгийн ард талд нь бол 164 номертой Аран аймгийн өндөр улаан сумын Очир хотын Бацангийн хурдан хээр үрээ. За түүний урд талд нь 180 номертой Аран аймгийн Бацан сумын Дашдондгийн ганцгийн хурдан хул үрээ яваад байгаа. За тэгээд Буян Бадрахын Инг Бадрахын хурдан хээр баярлах чиглэлийн цэрэн тогтхойж айргийн 4 дээр гарч ирсэн. За айргийн 3 дээр бол 235 номертой Бадван хончингийн хурдан хүр үрээ яваад байгаа. Ган хуйгийн баасан жаргал байцлагыг тааруулж байгаа. Насны нэмэртийн уралдаан дээр зарлагдаж уралдаад байгаа. Хээр нэг нүг харамсалтай нунчихсан. Тэгээд өчигдөр харин сонгуул дээд насны нэмэртийн уралдаанд 2 бар одоо мордуулаад нэг нь дөрвөлж нэг нь 10-аад ороочихсон болсон. Бандгай гавьгийн оноо намтай бар мөр 10-аад орсон. За 188 номертой Арангай аймгийн хангай сумын гэж Атар сайхны Жангар Баатарын хурдан халтар руу өнөөдрийн уралдааныг ингээд тавил дээрээс хөтөлсөн ер нь араасаа морин дээр нь баригдсангүй дээ. За аман үзүүн дээр нь Соёмбон тамгатай Өөрөнгө аймгийн уян сумын хариат Ганбаатарын Ариунбалдын ядууны удамтай Галбаатарын Батнэмийн Галбатын Батнэмийн хурдан зээр дүрээ байгаа. Өмнө говийн зохицсон Намсрын даваа сумгийн хурдан зээр дүрээ гэж. За Хэнтий аймгийн Баян хадрах сумын уяач Сүхбаатарын дундаж ажиллагааг харуулж байгаа хурдан зээр дүрээний. За өнөөдрийн уралдаанд 191 номертой мордсон. За аймгийн бүсийн уралдааны хоёр түрүүтэй нурдан өмнөх ингээд Арангай аймгийн хангай сумын төвд 100 жилийн өмнө баяр наадам дээр тоос орж байна. За цаад талаа тэр хүүхэдгүй хайлан үрээ нэлээд цаашаа бүр гол руу шахаа гараа явчих юм да. Энэ нэрэн зөв үү буруу юу? За ингэж төхөрөмж юуны ялгалтын хашаа руу явчих үү дээ. За ар дээр нь Бадван ончингийн гавьгийн хурдан хүрүүрээ явж байгаа. Ер нь энэ 6 өрөөтэйгээ уралдсаар гол бүгдээрээ орондоо тэгээд арын өрөөнд байр нь гол гатлахад бүр хойш үлдчихсэн юм байлээ. За өнгөний хоёр өрөө нэг жаахан удаан дуугаа дээр өнгөний арын эд өрөөнд дээр очиюс угарч үлдэж байгаа нэг суугаад харуулаадах юм. За 180 номертой сайхан уулуураа Арангай аймгийн Батсан гэсэн Дашдондгийн ганцгийн хурдан уулуураа. За Арангай аймгийн Батсан гэсэн Эрдэнэбаатарын сурам ажиллагаанд харуулсан. За хонгорл адуу юм да ер нь бол хулж гэж. За Дашдондгийн ганцгийн хурдан хонгорыг Арангай аймгийн Батсан гэсэн Эрдэнэбаатын сурам ажиллагаанд харуулсан бүсийн уралдааны гурван аригтай хурдан уулуураа ингээ айргийн 3 дээр байна. За наад талаар нь. Буянбадрахын Энхбадрахын хурдан хээр. За голд нь яваад байгаа нь бол Очирбатын Батцэнгэлийн хурдан хээр гэж Аранхай аймгийн Батцэнгэл сумаас ирж уралдаж байгаа энэ хурдан түмэн байна. Алдар үрээ. За Баярлах жаргалын Цэрэндагтахын уяаны хоёр хурдан түмэн ингээд энэ төр яваад байна да. За арын мөрд ер нь учиргүй хоолуулсан. Цаагуур нь бол Бадван хончгийн ган хаягийн хурдан зээр төрөөг бол түүний юу ган хаягийн Баасан жаргал баясгалан тааруулсан. За улсын баяр наадмын хайрагтай, улсын бүсийн уралдааны хайрагтай Аранхай аймгийн Өндөр сумын хайраад аймгийн алдарт байж Баярлах жаргалын Цэрэндагтах ингээд сонгуул дунд насны мөрдийн уралдаанд одоо хоёр хүрээгээ гаргаад ирчихсэн энэ дунд уралдуулаад байгаа харагдаж байна. За Цэрэндагтахын уяаны Очирбатын Батцэнгэлийн хурдан хээр байгаа. За Аранхай аймгийн Хангай сумын оч Буянбадрахын Энхбадрахын хурдан хээр гээд энэ хоёр түмнийг нь холбоотой яваад байгаа хоёр түмэн бол одоо хоёулаа Баярлах жаргалын Цэрэндагтахын уяаны хурдан түмэн байгаа. За өнгөний хоёр үрээ хөдөлгөөгүй байгаа. Ер нь байрандаа л байгаа шүү. За 180 номертой Дашдэмгээн Гансэхийн хурдан хонгор үрээг Аранхай аймгийн Батцэнгэл сумын Эрдэнэ сурмын баясгалан тааруулж одоо 6 дээр болсон байна. За тэр сайхан цагаан халиун үрээний хүүхэд нь харамсалтай нь уначихсан байна да. За энэ бүртгэл дээр бол одоо халиун адуу харин ер нь байгаа юм болоо да. За Аранхай аймгийн Өндөр улаан сумын Баярлах жаргалын Цэрэндагтахын хурдан халиун үрээ юм байна. Буянбадрахын Энхбадрахын хурдан халиун үрээ гэж штэ. Энэ халиун үрээний тамгын нэг очиж харж идэх үү. Энэ өөрийнх нь унаг тамга та дунд мордуулаад байгаа даа өнөөдөр ерөнхийдөө. За хэрвээ тийм бол тэгээ Баярлах жаргалын Цэрэндагтахын үеийн гурван үрээн дунд гараад ирсэн байна гэсэн үг. Нэг нь хүүхэдгүй, хоёр нь хүүхэдтэй гэсэн. Өөр халиун үрээ мордоогүй энэ бараг муу юм байна да. За Аранхай аймгийн Өндөр улаан сум аймгийн алдартай байж Баярлах жаргалын Цэрэндагтах гэж энэ зүгт одоо их л сайн морь хийж байгаа хүмүүсийн нэгдээ. Улсын баяр наадмын хайрагтай байж одоо яаж одоо морийг одоо энэ зүгт одоо уяхыг бол одоо үнэхээр харуулж байна. Нас насны мөрдийн уралдаан дээр зарлагдаж байна. Соёолон тавлсан, хязаалан тавлж байгаа. За Атар сайхны Жангар Баатарын хурдан хэрэг холдуулсан байна. Ер нь хүүхэд ер нь алсан орхоо хөдөлгөөд. За сүүл их тийм цацаж явдаг л одоо юм да. Шарваа тоож сүүлээ цацаад байгаа юм. За зээр дөрөгөө авчид тохуулсан шүү харин. За энэ дээр Намсран таваасрангийн хурдан зээр дөрөг авчираад тохуулсан. За самбай тэрдүүлээд авчирсан да хурдан зээр дөрөг. Газрын хуруу дээр яаж хөдөлгөх юм бол хурдан хэрэг зээр дөрөг хоёр. За ер нь хоёр хүүхэд хашир хүүхдүүд ер нь мундаг сайхан барьж байна да. Аранхай аймгийн Хангай сумын Атар сайхны Жангар Баатарын хурдан хээр өнгөн дээрээ байгаа. За аман хуудсан дээр нь Өмнө аймгийн Цогцсын сумын алдартай Намсран даваасрангийн хурдан зээр дүрээ. За энэ улсын бүсийн уралдаанд явахаар л зорж байгаа адуунуудын нэгд аман хуудсны хурдан зээр дүрээ бол. За одоо тэгэхээр нь альч газрын наадам дээр нь уралдаж байгаа морьдыг бол одоо том наадам дээр орох боломж бол байгаа. За Намсран даваасрангийн хурдан зээр дүрээ нь бүтэн бээр илүү гаргаад ер нь хээрийг ер нь байран дээр нь үлдээх маягтай болоо явчлаа шүү. Халтар үрээ жаахан очимоотой байдаг чи юу вэ? Сүхбаатар унагаад байсан. За ер нь альч газрын хаанч уралдаж байгаа чих хатгаад харагдаж байсан юм аа. Намсран даваасрангийн хурдан зээр дүрээ ингээ өнгөн дээр болсон. Аман хүзүүн дээр нь Атар сайхны Жангар Баатарын хурдан халтар руу яваад байгаа. За бүр зээр дүрэг холдуул гэсэн дохио ирсэн байна. Хоёр талаар нь шувхраад холдуулаад ер нь хээр өрөөнөөс холдуулна гэж байна. За одоо ингээд сүүлийн уулынхаа баруун дээгүүр даваад газар сайхан тэгшрээд явчин да. Хөндлөн замыг эс тооцох юм бол газар ер нь аятайхан сайхан болчихно. За мундаг сайхан жундаг хүүхдүүд юм байна. Зээр дүрэн дээр халтар руу нэг жаахан ойртоод ирсэн шүү замын алуудаар. Намсран даваасрангийн хурдан зээр дүрэн өнгөн дээр байгаа. Аман хүзүүн дээр нь Аранхай аймгийн Хангай сумын Атар сайхны Жангар Баатарын азарган хээр рүү яваад байгаа. Сүхбаатар гаралтай адуу гэсэн чинь цагаан тамгатай хурдан хээр рүү. За зээр дүрийн тамга Ганбаатарын Ариунболдын тамга ухаа. Соёмбон тамга. Монгол улсын алдарт байж Ганбаатарын Ариунболдын унаган тамга өнгөрсөн жил хар мөр ийм тамгатай байсан санагдаад байна. За зээр дүрээ хамаагүй ингэж зөв тийшээ гарч бас болохгүй шүү. За арын дөрвөн үрээ бөөндөхөн байгаа. Халиун үрээ тэр баярлж жилийн Цэрэндагтахын адууны халиун үрээ мөн баха. За одоо энэ нэрээс үлдэх юм бол тэгээ гүйцэхгүй шүү дээ. Сонгуул насны мөрдийн уралдаан гэдэг бол ер нь очтой хөдөлдөг. Үзүүрийн тар бол ер нь онцгой шүү дээ. Улсын баяр наадмын сонгуул дундыг л ер нь дагаад үзэх юм бол ер нь хурдан адуу гэдэг чинь иймэрхүү адуу байдаг юм байна гэж бодохоор шүү. Улсын бүсийн уралдаан, улсын баяр наадмын сонгуул дунд насны мөрдийн уралдааны үзүүрийг нь харахад ер нь харагдана. За хээрвэг буруу талаар нь дахиад зэрэгцүүлээд аваад ирсэн дээ. За хошуу хөдөлгөөд эхэлсэн. Наад талаар нь зээр дүрээ дахиад ахиулсан хүүхэд ингээд. За хоёр хүүхэд бол үнэндээ бол одоо хэний сайн гэхээр л мундаг хашир сайхан унадаг хүүхдүүд байна. За адуу л мэдээж за нөгөө ялгалтын хашаар нэг жаахан дээлдэг тал бий. За цаа талаас нь тушуурдаад хашир хүүхдийг аваад ирэх юм байгаа өстэй нааш нь ингэж мундаг унадаг. За энэ хадуур дээр хадуурдаг дээр харин бүр сайхан зайгаа олдуулаад авлаа та. Өмнө гомгийн зогцсон юм ядарч Намсрын даваасрангийн хурдан зээр дүрээ. За хөтлөөд эхэлсэн. Хээр үрээг дахиад нэг явуулсан. Олон ингэж очтой байгаа дундаа аваачих юм бол харин яад гэж шогшчихгүй дээ бурхан минь. Тэгэх юм бол арын өрөөндөө хөлж ирв шүү дээ. За тэр цаашаа нэг дунд гараа явчихсан байгаа харагдахын тэр арын дөрвөн өрөөний яг ялгалтын хашаар очсон. За халиун үрээ харин цаашаа ялгалтын хашаар явчихсан. Энэ нөгөө Баярлах жаргалын Цэрэндагтахын үеийн хурдан халиун үрээ мөн баха. За Буянбадрахын Годрохын хурдан халиун үрээ цаашаа явчих шиг боллоо. За Буянбадрахын Годрохын үеийн хүр үрээ бас ард явж байгаа. За Намсрын даваасрангийн хурдан зэр дээрээ зөв шүү ерөнхийдөө түрүүлээ гарсан дээр шүү энэ хөндлөн замыг бол. За одоо энэ хөндлөн замыг гараал адуу бол тарлдаг. Рефлексээр тарлан нэрнэ. За хээр үрээ гурав дахь дагуулаа. За миний хэлэхэд боллоо одоо хээр үрээний хөл их удаан болчихсон шүү. Арын дөрөв үрээ чи бөөндөө шүү дээ. За арын дөрөв үрээ нүүрлж ирэл тэгэл туулаа гараа явчих юм бол тэгэл тун эвгүй шүү. За ингээд өмнө гомын зохицсон сумын алдарч Намсран даваасрангийн хурдан зээр дээр өнөөдрийн уралдаанд хол түрүүлэхээр шийдэж явах шиг байна. Гал Батын Батнам Намсран даваасар хоёрын. Авчирсан хурдан зээрдвэрээ ингээд түрүү мэгнэ болгоноор нь ойлгомжтой болж байна да. За өмнгийн Зэнхэр говьоос авчирсан хурдан зээрдвэрээ. За хоёр талаар нь жухраа хөдлөгсөө. Хэнтий аймгийн Баян Баатар сумын Сүхбаатарын Нямдорж баясгалан даруулж байгаа хурдан зээрдвэрээ ингээд Гаранга аймгийн Хангай сумын төвт 100 жилийн өмнө баяр наадмын сонгуул дунд насны мөртийн уралдаанд 34 алтан дуртаас ингээд хол сайхан дөрвөлг нь ойлгомжтой болж байна. Хээр энэ дээр арын даргуур нийлээд ирсэн шүү. Тэр жаахан гэмтэй дээ. За энэ очтой энэ хэсэг дээр адуу ер нь бас жаахан оч сулард юм байлээ. Аль ч насны одоо хурдан сайхан байгаа адуу энэ дээр ирж байгаа сулардаг талтай юм байлээ. За энэ дээр ирээд бас араас нь бас дайрчиж байгаа мөрд их олон харагдаад байдаг юм байлээ. За ингээд Архангай аймгийн Хангай сумын төвт 100 жилийн өмнө баяр наадмын сонгуул дунд насны мөрдийн уралдаанд Өмнөговь аймгийн Зуртан сумын алдарт байж Намсрын даваасрангийн хурдан зээрдвэрээ. За бол халгадаг буруу шүү, шогсож байгаа орчих байлгүй дээ. За зээрдвэрийн араас хоёр рүү тарлсан. За Намсрын даваасрангийн зээрдвэр шогссон шүү. За шогшоод түрүүлж байна. Ингээд түрүүлсэн. Сүхбаатарын нямдарж байсан Галбаатын Батын хурдан зээрдвэрээ түрүү магнаа. За аман хүзүү нь болохоор 164 нот онон гоомдгон зээр талцуураа юу. За тийм байна. Очир Батын Батцангэлийн хурдан хээр аман хүзүү айргийн 3, Жангар Баатарын хурдан хээр айргийн 3. За дөрөв дээр нь 10 номертой араас гараад ирсэн Архангай аймгийн Цахир сумын Батбилгийн хурдан хээр рүү орж байна. Хүүхэдгүй айл руу орж ирсэн. За 180 номертой нөгөө хурдан хонгор руу юу. За тийм хонгор руу орж ирсэн байна. Энэ Архангай аймгийн Батцангэл сумын Дашдондгийн ганцгийн хурдан хонгор руу Эрдэнэбатын сур баясгалан daarуулсан айргийн 5 дурдж байна. За баяр хүргэе үзэгчид өргө занаа танилцуулахгүй юу. За баярлалаа. Намайг Намсран Даваасран гэдэг Өмнөговь аймгийн зочд сумын харьяат сумын алдартай байж байгаа. За Галбаатын Батын минь зэрдрэ гэдэг одоо юу? Тий, энэ манай Өрөн аймгийн Уянга сумын харьяат. Уянга сумын харьяат Ариунболд ахын Өмнөговь байгаа маа. Соёмбо намтай. Тий, Соёмбо намтай. Энэ жилийн үед эдгээр оруулж байгаа даа. Энэ жил тий одоо хоёр дахь удаа. Хоёр дахь уралдаан дээр. Өмнөх уралдаанд. Өмнөх уралдаан Өмнөговь аймгийн Манлай сумын Өмнөговь аймгийн зүүн бүсэд сонгомол дунд амаг үзүүлчихсэн. Амаг үзүүлсэн. Тий. Алдарж байгаагийн алзуур өдрөл амаг үзүүлсэн. Тэгсээ. Тийм ээ, тийм ээ. Жагаахын халзан өрөө төрүүлээд. За одоо аль наадам зорж байна? Тэгээ мордоо харж байгаа л. Эрэндээ Увс руу явна гэсэн бодолтой байгаа. Сугар манлай нэг галаар явж байна тийм ээ. Тий, бид хэд хамт явж нэг галаар явж байгаа. За тэгээд сайхан наадлаа. Тэгээд 100 жилээ тэмдэглэж байгаа Хангай сумын ард иргэд баяр наадмын мэнд дэвшүүлье. За баярлалаа. За баяр хүргэе өөрийгөө сайхан танилцуулахгүй. Намайг Архангай аймгийн Хангай сумын Батцангэл гэдэг сумын алдартай байж. Батцангэл гэсэн байсан уу юун дээр? Батцангэл. Хангай сумын. Тэр тий Хангай сумын байж. За алдар нэг одоо онон манлай. Тий онон манлай он гадаа. Тэгээ хин Цэдо найз минь уйж гэж ингэж яригдлаа. Зэрэн догтох. Тий зэрэн догтох. Тий. Бага насндаа яаж уралдаж байсан одоо? Битүүрээ. Онон манлай ямар зогныхан төлөв вэ? За энэ үний сайн мэдэхгүй байна. За баяр хүргэе. Хангай сум юм уу тий? Тий Хангай сум. За Батцангэл сум гэсэн байсан чи. Очир хотын Батцангэл Хангай сумаас аман үзүүлж байгаа юм байна. Батар сайхан Жангар Баатарын урдаа алтар. За баяр хүргэе. За баярлалаа. Дахин баяр хүргэе. Өчигдөр бас дааг түрүүлж байгаа шиг байсан. За алтар нэг одоо мөчтэй. За миний алтар болохоор Сүхбаатар аймгийн гаралтай адуу. Тий манай ах Нараа ахын маань хүү Үлзээ ах маань үйж өгдөг байгаа. Тий. Жүгдээ нар мандах юм. Тий жүгдээ нар мандах юм. Амжилтууд нь болохоор 2 3 хоногийн болохоор Төв аймгийнхаа баяр наадамд түрүүлчихээд ирсэн. Тий дааганд болохоор тэр авийнхаа 100 жил олон орсон ийм амжилттай болох юм аа. Одоо хоёр нь хаашаа зорж наадах чинь? За мориныхоо байдлыг харж байгаа ч гэдэндээ. За баяр хүргэе. Нутгийн зан хоолнд 100 жилийн мэнд хүргэе. За баярлалаа. За баяр хүргэе Дашдондгийн ганц яач. Хол өрөөний удам мөрч таана гадаа байна. А энэ Дорнодын үзэсгэлэн Агааны хоцоргийн гадуу байгаа. За ер нь яаж уралдаж байсан өмнө? Энэ хаврын бүсэд 3 харагдсан энэ хавар. Тэгээд сая цагаан харагч даваар орлоо. Хангай сумд ир сайхан наадлаа. Агааны бат зэрэг одоо бас унаган адуу нэлээд дайрагч боллоо тийм ээ наадамд. А ер нь нас нуснаас орж л байна. Сайхан наадаж байна. За одоо хаашаа зорж наадах гэж байна? А ямар ч одоо тэгээ мордынхоо байдлыг харж байгаа л болно доо. За баярлалаа. За. За дахин баяр хүргэе. За халтар хэний нэр дээр мордсон байваа? Увс аймгийн Өндөр аймгийн сумын харьяат Төмөрөнхийн Баттэлэг гээд манай ахын үрээ байгаа. Тэгээ унаган эзэн болохоор Архангай аймгийн тариат сум Оюунболд гэдэг хүний унага үрээ. Тэ. Сайхан араас дээр чайрагдлаа. Энэ жилийн хувьд яаж оролцож байна? Энэ жилийн хувьд сая Төв аймагт сонгомол дундад 9-өр ирсэн. Тий. Тэгээд давхар уягараа сайхар яригдлаа. Энэ хоёр надаас хэдэн айраг авчих вэ? Хоёр айраг ав. Бусд нь сайхан зарлуулж байгаа 10 гаруй сайхан наадацгааж. Олон насан дээр зарлагдах шиг боллоо тийм ээ. Тэглээ тэглээ. За. За баярлалаа. За Батмангалангийн Эдийн хотод залуу хувьяач одоо сайн наадаж байна. За Архангай аймгийн Хангай сумын төгт 100 жилийн зориулсан хурдан сонгон дундас нэмэртийн уралдаан 34 алтан дорд уралдаад Өмнөговь аймгийн цогцсон сумын алдарт байж Намсран даваасрангийн хурдан Зээрдүрэ Ганбаатарын Ариунболдын унаган хурдан Зээрдүрэ түрүү магнаа болж байна. За амун хүзүүнд нь онон манлай унгаа одоо Архангай аймгийн Хангай сумын Очир хотын Бацангэлийн хурдан. Хээр үрээ орлоо. За айргийн 3-аар нь бол Архангай аймгийн Янгай сумын гэж Атар сайхны Жангарбаатарын урд Азарган хээр өнөөдөр уралдааныг хөтөлж оролцсоор байгаад ойрхон ирээд дайруулаад айргийн 3-т урдалж байна. За айргийн 4-өр Ади хотын уяаны 10 номерт хамарцсан Ус аймгийн Өндөр ангаас мөн Батүлгийн урдаа алт үрээ орлоо. За айргийн 5-аар бол Архангай аймгийн уяач Дашдамгийн Гансхийн урдаа онгор Агааны Бацэргийн унга онгор 5-д орлоо. Ихэд Монгол улсын ардын хувьсгалын түүхэн Холдороо. 104 жилийн Архангай аймаг Холдороо. Аймаг Хангай сум үүсгэн байгуулагдсаны 100 жилийн анхуу баяр цэнгэл наадмын согдож өгсөн сонгомол насны күлгүүрийн уралдаанд арлан төрүүлж архисан аранваг хурдан боён гуудын алдар цолтын Архангай Унагай аймгийн Согцэцгийн сумын харьяат Согтон алдар намтрай даваа сэрэнгийн зай төрөө магнаад урдалж Архангай Хангай сумын яриад Батцэнгэлийн халтар аман хүзүүн дурдалж Архангай аймгийн Хангай сумын харьяат Хангар жавын саарал айргийн гурваар хурдалж Архангай аймгийн Баттэлгийн халиун айргийн дөрвөөр хурдалж Архангай аймгийн Батцэнгэл сумын харьяат Ганцөхийн хонгор айргийн таваар хурдалсан аваа хурдан хөлгүүд нь алс тэртээ арай бангил нутгаас очигдож ирээд Азийн Монгол орны атар баян нутагт бичээлдэж адуун сүрэгтэй айтаашлан ариун баялаг туршлагатай алдарт мандаа толмондоо яштын арга барил согтож алдраа бачихан хүүхдийн аюулгүйд гэрийн гогдох дуунаар хурдсан шилэн зөчөөнөөс хаш шүхээ цэлгэр нутаг дээр цэцэг дундаа тоолож цэнгийг ачаанаар ундаад цэцэн бэлэгд Монгол бичийн цэвэр цайлган дарсан төвөр сайхан битээ толгойр гагнаасаа тоншин хотон хурдтай тэрвэ мундаа өндөртэй тэрүүр утны чихтэй чацаа мөчүүртэй чадвар хурдаараа гайхалсан содон сайхан хийцтэй сонгомол насны хурдан хөлгүүдээ. Гин Дөрвөн нам улсад жаргасан морьдын шагналыг Хангай сумын Чандав багийн харьяат Алхаасүрэнгийн үр хүүхдүүд болох Бүрлбаатар, Чинбаатар, Бат-Эрдэнэ, Зоригтбаатар, Батханбаатар нар гардуулж баяр хүргэж байна.